Монгол толготны 3 их юм. Сайн байцгаана уу. Маш удаан хугацаанд влогоор оролцсонгөө. Тийм болохоор бид нэр влого 7 хоногт нэг удаа, ажил ихтэй бол 14 хоногт нэг удаа тасралтгүй оруулсаар байх болно. Сайн байцгаана уу. За та бүхэндээ маш их баярлалаа. Цөөхөн хэдэн үн цэнтэй цаг хугацаага манай влогийг үзэх гэж сууж байгаад чинь маш их баярлалаа. Тэгээд бид бүхэн ерөөдөө өмнө байгуулгын влог гэдэг юм ийм гаргаж ирэх гэдэг их зориод тэг өмнөх нь влогууд маань их хвчлэн дандаа бидний хийжсэн ивент үйл ажиллагаануудын маань одоо тайлан аягаар одоо илүү хүмүүст одоо юу хийснэ харуулах байдлаар ингэж явж ирсэн болвол одоо бид нэр карантинчсан тийм болохоор илүү бид нэр өөртөө дотоод одоо яг нэг өдрийнхөө үйл ажиллагааг магадгүй бас гэр бүл хүүхэд хүмүүстний талаарх зөвлөгөө харилцсан ярианууд тэгээ мэдээж үйл ажиллагаа шинэ хийж байгаа ажлуудаа бүгдийг нь танилцуулах байлаа гэд хэд хэдэн хэсэг хуваагаад янз бүрийн влогуд одоо хийхээр зорж байна. Тэгээд яг өнөөдрийн манай влог бол хөгжилтэй. Тэгээ бидний одоо энэ 7 өдрийн маань хийсэн ажлуудыг одоо тавхан мэдэн дотор тавхан хийж байна. За манай бүтээл цомбо байгууллага нийтдээ 10 хүн ажилладаг. За 10 хүн маань нэг нэгээрээ тухайн өдрийн влог хөтлөнө. Одоо жишээлбэл би нэг өдрийн ноёг ингээ хөтлөөд явуулна гэсэн. Дагийн влогто тавтай мөрөл. За ямар ч хэлсэн өмсөж байгаа хугацаа тайлбарлая. За байгууллага бодлогыг өмссөн байна. Тэгээд манайх ихээр ямар ч хичээлгүй байгаа. Бид нар тэгээд хоёр хүн дээр нэг байгаа үдэд саран. Хоёр гараад инедгүү. Айгүй юм ярьж байгаа ч юм аа. За манайх карантинлагдаад карантинлагдаж байгаа болохоор TikTok даа. Би ярих юм уу чи ярих юм уу? Маскын зураг авчихнаа. Яг л маскын зураг. Бэнд маскын атрик маскын маяг ярих юм даа. За манайх ямар ч байсан байж. Дараагүй. Хүн болох ингэж нэг нэгээр ярих юм уу? Аюулгүй хундаа би ганди За коронавирус гарсантай холбогдуулч за газрууд хүүхдүүд ер нь уга газрууд хаагдчих хүүхдэд гэртэй байгаа. Тэгээд энэ хугацаанд манай байгууллага бас хаагдсан байгаа. Тэгээд би чинь болохоор энэ байгууллагатай тоочийн дугуйлангийн багш хийдэг байхгүй юу? Тэгсэн чинь хүүхдүүд маань хичээлдээ явж чадахгүй болоод тэгээд одоо мана байгууллаг сайхнаас үйл ажиллагаа маань жигдрээд явж байгаа. Өнгө хальт үзэл. Нин бай. Логотой тэгээд нөгөө модтой бас бутуулъя гэдэг юм болов уу ашиглаа. Өөртөө хийгээд байгаа тийм байх юм шиг. Ток мак бүхэн мэнгээ гэдэг нь үүрээ цэх. Тэг хүмүүс өөртөө очиж жааз мааз хийгээд төрсөн өдрөр нь тэндээ тийм юм биш юм гэж юм. Тэгээд бид нар хүүхдүүдгүй энэ хугацаанд маш олон зүйл өөрчлөгдөж байгааг анзаарч байна. Яг бодтойгоор тэр нь одоо юу вэ гэхээр
бид нар одоо ямар ч гэсэн өмнө нь бол ингээл ирэл амар цаггүй бол галтагаан ингээл 2-3 туслахтайгаа бижигнал араасаа 2-3 хичээл авдаг гэсэн бол одоо ерөөсө тэгхэ болоод яг төвдөрөө байгаа л багшаа татгшааны гарч орохгүй яг нөхөлөөтэй байгаа ч бас бид нар төвийн сахилга бата сахиа байгуулах дотроо өөрсдөө байж байгаа аахгүй өөрсдөө хооллондоо хийж идээд манайхан өдрөөр ингээд нэг өдрийнхөө хоолыг яаж байгаа ягаад гэвэл ковидос сэргийлээд гадагшаа гарч хоол идэхгүйгээр ингээд өдөр өдөртөө өөрсдөө хоол хийж чи. Өнөөдөр миний ээлж таарчлаа. Өнөөдөр би ганц чадгаран цоёнгаа л ирэх гэж. Йоо ямар гоё юм бэ? Багуулгын дотоод уурам сонсруугаа чиглэсэн. Одоо янз бүрийн workshop сургалт өдөр нэг сайн хийж чаддаггүй байсан. Бид нар 7-ны 5 өдөр ажилладаг. Тэгээд хасан хөсөөлөл жүжигчд маань дандаа тоглолттой. Тэгээд багш нараа битүү хөтөлдэйдэг ус учраас тийм арга хэмжээ авч чаддгүй байсан. Тэгээд тэрийг яваад айгүй гоё амжилттай явж байгаа. Тэгээд 9 сарын 1-ний хүртэл ямар ч байсан дотоод үйл ажиллагаа маань явагдаж байна. Гэтэ төвдөр бол хичээл авахгүй, явагдахгүй. Харин одоо бид нар дотор ямар үйл ажиллагаа явуулж байгаа вэ гэхээр за манайх бүх сургалтууд бол онлайн алгаж байгаа. Тэгээд хүүхдүүд маань гэртээ уудаад байж байгаа бол одоо манай үйлсээр одоо жишээ нь тоочд туулын ангийнхаа нэг үйлсээр хичээлийг багцаарна. Гэртээ аваад зургтаа үзээд хичээлийг хийх боломжтой болж байгаа. Бүр ингээд хамаг би ингээд бүр чичрээ салганаа бүр ингээд хүлнэс гоожоод